За эргээд гэрээсээ гараад 2 орчим километр алхаж байж автобусны буудалд хүрч байна. Суурьшлийн бүс төлөхөд автобусны эцсийн зогсоол дагаад сунгагдах ёстой гэж эргэд үзэж байгаа юм. За гэвч бодит амьдрал дээр эргэд холоос алхсаар л байна. Тэм учраас автобусны эцсийн зогсоолыг сунгаж өгөхийг иргэдийн зүгээс хүсэж байна. За гэр хороолт амьдарж байгаа иргэдийн хувьд асуудал олон байна гэдгийг бол тэд ярьж байна. За тухайлбал автобусны буудлаас за зарим иргэдийн хувьд бол 400 м, зарим нь 600 м, зарим нь километр гаруйшгүй явж ээж гэртээ харьж байгаа байна. За тийм учраас автобусны буудлыг инхүү эцэг нь бол сунгах шаардлагатай байна гэдгийг бол тэд мэдээлж байна. За тухайлбал бид бүхэн яг одоо бол тоосгоны үйлдвэр дээр бол ирсэн байна. За энэ бол автобусны эцэг буудал. За гэтэл иргэдийн хувьд бол энэ автобусны эцэг буудлаас дээшээ 2 км орчмын зайд бол амьдарч байгаа иргэд байгаа. За тийм учраас ийхүү автобусныхаа буудлыг иргэд рүүгээ одоо ойртуулах, сунгах ийм шаардлагатай байна гэдгийг бол иргэдийн төлөөлөл ийхүү ярьж байна. Өдөр бүр автомашины боссон шороо тоос гэрэлтүүлгүй гудамж залбин ногтой гудамар иргэд айц дүрэн 2 орчим км замыг алхан автобусны буудал орж байна. За гэр хорооллын сүүршлийн бүс хилж байгаа ч автобусны буудал ойртохгүй байгааг иргэд шүмжилсэн юм. Автобус ихэд энэ хойд чиглэлд явуулмаар байна. Энд ч жоох 2-3 чиглийн автобус яваад байж энүүх энэ дээр эргээд байдаг тийм биз дээ. Тэгвэл энийг ицгээд байдаг. Энд ч жоох хойшоо явах. Эц нь хойноо баймаар байна шүү дээ. Тэг чи бүр зүүн салаа, баруун салаа энэ өвөр согоод мого чи бүр хойшоо эц рүүгээ яваад байна шүү дээ. Гэтэл манай ганцхан энэ 16 дор хорооны эц нь гэсэн чи энэ доороо байгаад байдаг. Хойд эцэд нь ихэнх айлууд нь хойд ингрээдэ байгаад байдаг. Эц нь тэнцээ байхгүй шүү дээ. Автобусны бодол үндэ гомдолтой байна. Хаас нэв нохой шуугаад хүүхдээ орой өгч явахлаач бас хэцүү байна үнээр. Гэлдүүлгүй байхгүй. Автобус нь хаавас нь тэр доороос тэгээ 10 өнгөрөөгөө баг автобус нь 10 гээд үн сүйл автобус л ирд юм да энд бол. Жохон хотоосоо зайд болоод идэм байт. Өгн автобусны бодлыг ийсэн цэгдүүлчд бол зүгээр л энэ. За байхэд яаж энэ замаа сайжруулад зам тавиад гэрэлтүүлэхтэй болчод бас л арай л үер болох болоо гэж бодож байгаа юм. Чи бол мангар хол шүү дээ. Шинэ тийш бараг километр гаран энтер байга шүү дээ. Хайлууд бол алхаж байгаа хүмүүс өндөөлөх шүү. Автобусныхаа буудалд хүрэхийн тулд. Тий. Автобусны буудал. Тэгээ орой үд шинэ харанхуу тэгээд хүүхд мөхд өгсчүүлвэл айгүй хэцүү. Би машин тавьж хата хаяа өгсчүүл хүргээд өгчдгий. Ядарсан мөр алхаж чадахгүй гэд тэгжл үт. Өөр нэг жишээ Жингэлтэй дүргийн эцсийн бодлоос дээшээ 1.8 км зам тавьж автобусны зогсоолыг сунгах асуудлыг сүүлийн 5 жилийн хугацаанд яригдж байна. За өнөөдөр ч энэ асуудал яригцсан. За иргэдийн хувьд автобусны буудлыг сунгуулах хүсэлтэд өнөөдөр ч илэрхийлсэн хэвээрээ байна. Тийм манайх энэ дээр 5 дахь жилдээ болж байгаа. Анх хэрэгтэл ярьж ирсэн. Энэ зам заснаа л гэл. Зам болгон л энэ засвар л гин л гжидсэн шүү дээ. Буудлын сунгана. Тийм тэгээ автобусны буудлын сунгана гэл. Тэгээ сонгогдсон юм байхгүй л энэ тоо. Хойшо нэг буудлын хэрэгтэй сонгохын гэлээс яриа байдаг шүү дээ. Улсуудад төгөл их л сайн байх. Тэгж л бачиг. Яриад юу нэр удаж байгаа юм бэ? Гэхдээ 90 жил яригдсан гэсэн. Тэгээд нэг жил тойрчиж шүү дээ. Бүр тэр дэд байшин хүртэл сонгож өгнө гэсэн бид нарт нөө одоо юу яад гэнтэй амлалт өгөөд тэгээд ерөөсөө одоо хүртэл ингээд сонгож чадаагүй. Энэ маш их тосчлттай байдаг энэ зам. Алхахад хүртэл хэцүү байдаг. Та хэдэн метр одоо зам тулж иж гэртээ очиод юм бэ? Автобуснаас буугаад? Автобуснаас буугаад би нэг за 2 км орчим алхдаг л да. Манайх бүр дээшгээ тэг би шороотаас ихтэй болохоор ингэж модон дундуур хайрдаг. Амин чи 850 м гэж ярьдгийг нээс дээш. 850 м чи нэг л буудлын газар. Нэг буудлын газар мөн энэ үхэндээ одоо энэ цахилгаан шуудын холбооны лагер гэдэг үг нь байсан юм. Тэр хүртэл ингээд сонгочхол тэгэл ерөөсөө ганц буудлаар ингээд болчих юм байхгүй юу? За иргэдийн хувьд хөдөөгөөс цар орчин нөхцөлд амьдарч байгаагаа ярьсан юм а. За хотын төвөөс алсагдах тусам тухайн бүсэд амьдарч байгаа иргэдийн амьдрах орчин нөхцөл тааруухан болж байгааг иргэд тодтогч байна. За тиймээс хотын алслагдсан гэр хорооллыг хөгжүүлэх асуудлыг эхлүүлэх шаардлага үүсэж байгааг энэхүү мэдээгээр хотын удирдлагуудад дуулгаж байна.